бүгдээ иргэний ёс зүйн боловсролын ээлж хичээл эхлэхэд бэлэн боллоо. Бид өнөөдрийн хичээлийн сэдвээрээ гэр бүлийн харилцааг хэрхэмснээр үр хүүхэд нь хүмүүжгийг ухаарах. Дараах асуулт нь тунгаан модон хариулъя. Гэр бүлийн харилцаанд эцэг эх ба хүүхдийн хооронд ямар харилцаа тогтоовол зохистой вэ? Гэр бүлийн эерэг зүй харилцаанаас үр хүүхдийн хүмүүжилд гарах нөлөөлөл нь үр хүүхдэд зөв үлгэр дуурайл болох, үр хүүхэд нь эцэг эхээ хүндэлдэг болох, эцэг эх үр хүүхдийн хооронд халуун дотн харилцаа бүрэлдэх, сэтгэл зүйн таатай уур амьсгал бүрэлдэх зэрэг бөгөөд харин эхнэр нөхөр хоорондын харилцааг эрхэмлэхгүй байх нь дараах хор уршигтай. Эхлээд үр хүүхэд эцэг эхээ үл хүндэлдэг. Хоёрдугаарт гэр бүлийн гишүүд өөр тулгамдж буй асуудлыг харилцан шийдвэрлэхэд хүндрэлтэй байдаг. Гуравдугаарт үр хүүхэд буруу үлгэр дуурайл болох. Гэр бүлийн гишүүд сэтгэл санааны тавгүй байдалд орох. Гэр бүлийн бат бөх байр суурь алдагдах гэх мэт хор уршигтай байдаг. Эхнэр нөхөр гэр бүлийн харилцааг эрхэмлэж үр хүүхэдтэй зөв үлгэр дуурайл үзүүлэн тэдний үзэл бодлыг хүндэтгэн эрэг харилцаж сурснаар гэр бүлийн халуун дулаан уур амьсгал бүрэлдэж үр хүүхдийн хүмүүжил төлөвшөлт ирээдүйн амьдрал нь тогтвортой байдаг бөгөөд Монгол ардын сурган хүмүүжүүлэх ухаанд хүүхдийг хүмүүжүүлэхэд насны онцлог зохицуулан хандахыг чухалчилж ирсэн байдаг. Хамгийн эхнийх нь 0-оос 3 нас. Хаа мэт үр хэмжлэл. Энэ наснд биегээ мэдрэхэд хайр инэрлээр дэмжлэг үзүүлэх, танин мэдхэд туслах замаар хүний мөн чанарыг нээх суурийг тавьдаг бөгөөд харин 3-аас 6 наснд нь хатан мэт тойгол, даган дуурайх боломж олгон зөв чиглүүлэлт, сурч танин мэдэх, ажил хөдөлмөр хүний амьдралын их үндэс болохыг ойлгодог. 6-аас 12 наснд харц мэт дагуул. Өөрийнхөө авьяас чадварыг хөгжүүлэхэд тусалж ажил хөдөлмөр хийх боломж олгон, дадлагжуулах, бие даах арга барил эзэмшүүлэх, бусдтай харилцах соёлд сургадаг. Харин 13-аас 18 наснд хань мэт зөвл. Учир нь хувийн шинж чанар нь бүрэлдэн, бие даасан байдлаа хадгалан төлөвшүүлэх, боломж олгох, хүсэл мөрөөдлөө илэрхийлж байнга итвэх санаачлахтай байж өөрийн байр сууриа хадгалж асуудалд ханддаг бие хүний үндсэн шинж чанарууд төлөвшдөг байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.